Олон жил гаргасан ийм сайхан багш байгаа. Тэгээд өнөөдөр баруун туруун суманд улсын аварга шалгаруулах тэмцээн зохион байгуулагч байна. Сэтгэлдээ болзохгүй та. За, одоо би баруун туруун сумын харьяат. За, Увсын аймгийн одоогор Увсын аймгийн ахлах 6 дугаар сургуульд биеийн тээврийн багшаар ажиллаж байгаа. За, тэгээд анх би 91 онд Баттогт багшийнхаа удирдлаганд анх цанын секцэнд хамрагдаж энэ цанын спортоор хичээлж эхэлсэн төвөгтэй байдаг юм аа. Тэгээд тэр жил одоо Эрдэнэт хотод болсон улсын аварга шалгаруулах тэмцээнээс хос мөнгөн медаль хүртэж миний энэ цанын одоо амжилтын түүх эхэлсэн ийм төвөгтэй. Тэгээд манай төрсөн нутагт маань одоо 9 үеийн цанын улсын аварга шалгаруулах тэмцээн өндөр зохион байгуулалттай олон түмэн цугласан сайхан болж байна. Тэгээд үе үеийн одоо ахмад санчид болон за нутгийнхаа ард иргэдээ за мөн одоо газар газраас ирсэн багш дасгалжуулагч тамирчин сурагчдад одоо спортын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Амжилт хүсье танд. За, баярлалаа.